Оройн төргийн олуулаа мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Олуулаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Атгамбаатар энэ удаагийн улсын хурлын сонгуульд ардсан намаас нэр дэвшиж байгаа сэтгүүлч Оюун Дарнаар хөтлөн өргөж байгаа билээ. Авилгын хар ханыг нурааж улс шиг сайхан хөгжихийн тулд бид олуулаа болж хүчрхэгжих учиртай. Олон жижиг нам эвсэл тархаа бутархаа бие даагчид сонгогдвол Монголын төр шуудаад хийсэн үхрийн үр шиг болж асуудал шийдэгдэхгүй улс орны хөгжил гацх аюулд орно. Монголын хагарал монголчуудад хизээч сайнаар нөлөөлж байгаагүй. Гагцхүү гадныхны идш болоход л сайхан зууш болж өгдөг. Тийм ч учраас сонгогчид та бүхэн маш хариуцлага цаагаар ардсан намдаа бүрэн итгэж саналаа өгөөрэй. Олуулаа ялан шүү гэсэн сайхан ураагаар энэ өдрийнхөө хөтөлбөрийг эхлэе. Өнгөрүүлсэн түүх өнөөдрийн боломж маргаашийн ирээдүй биднийх. Эрх чөлөөт эрүүл нийгэмд эрхтгч сайхан амьдрна гэдэгт тань бид эргэлзэлгүй. Баян орны иргэд баян амьдрах учиртай. Олуулан ялан шүү. Ардчилсан нам. Олуулаа мэдээллийн хөтөлбөр өчигдөр Монголд цөмийн хаягдал булшлах гэрээг биечлэн байгуулсан төрийн өндөр албан тушаалтнууд болох ерөнхий сайд Батулд, эрд соёлын эрчим хүчний сайд Зоригт, гадаад харилцааны сайд Занзан шатар нарыг илчилсэн актимч инх хотын яриаг хүргэсэн билээ. Цөмийн хаягдлыг булшлах гэрээг хийгээгүй хэмээн эрх баригчид Монголын хэвлэлүүдээр өдөр бүр цацаж ухуулж байсан ч мэдээллийн нээлттэй орчинд амьдарч байгаа монголчууд маань гадны хэвлэлүүдээс уг гэрээ нэгэнт хийгдсэнийг олж мэдсэн билээ. Японы Майничи гэдэг асар том сонин байгаа тий. Тэр сонин дээр гарсан мэдээлэл бол зөвхөн тэр Майничи дээр биш, ерөнхийдөө олон улсын мэдээллийн түвшинд бол их цацагдсан байгаа. А тэрэн дээр болохоор Монгол улсын тодорхой албан тушаалууд нь өөрсдөө Монгол цөмийн хаягдал болох талаар гуйж нэлээд хүсэл тавиад яваад байгаа бол бичигдээд байгаа тийм ээ. Тэгээд энэ өнөөдөр энэ ажлыг бол ерөнхий сайд Сүү Батулд одоо ахлаад тийм ээ. А тэгээд энэ ажлын хэсгийг аваад явж байгаа юм бол зоригт сайд юм байна, эрчим хүчний. Зандан шатар бас мөн удаа дараагийн хэлцээрт орж исэн гэж Майничи сонин дээр бол гарсан байдгийг. Цөмийн хаягдал булшлах асуудал нь асар их үнэтэй бизнес байдаг тул за улс орон ядуу байх 90-ад онд зарим улс төрчид тэр байтугай цөмийн энергийн газрын даргаар олон жил ажилласан актимч Инхбат өөрөө хүртэл 20 жилийн өмнөх тэр үед за ер нь булшилчхад яадын хэмээн эргэлзэж явжээ. Гэтэл бол аавдаа загнуулсан. Чи одоо миний төрүүлсэн хүү төрсөн эх орноо хогносоо болох гэж байгаа юм уу гэж загнуулснаас хойш бол би энэ хог хаягдлын эсрэг бол өвгөн аавынхаа захиасын дагуу эсэргүүцэж яваа юм аа. Сүүлийн үе үеийн ерөнхий сайд нар ийм асуудалд орж исэн, ийм хэлцээр хийж исэн гэж худал мэдээлэл хийсэн байгаа. Энэ социализмын үеийн үеэс. Социализмын үеэс бол ярьж байсан үнэн. Гэхдээ энийг бол тодорхой хэдэн эрдэмтэн хоорондоо ярьж байсан, дотроо ярьж байсан. Харин энэ Батулд ерөнхий сайдын үед бол гадагшаага ярьж эхэлсэн. За түүнээс гадна бол одоо энэ яриан дотроо манай Монгол улсад бол цөмийн салбарыг үүсгэн байгуулсан академич содномыг энийг дэмжиж исэн маягтай нэрийн дурдж хүнийг төөрөгдүүлж байгаа. Миний эцэг хизээш ийм асуудал хөөцөлж байгаагүй. Энэ цөмийн хаягдал манай Монголд оруулж ирэх булшлахын эсрэг бол тууштай тэмцэж исэн хүн шүү. За энэ эцгийнхаа захиасаар бол би ч энэний эсрэг тэмцэж яваа. Инхбат даргыг энхүү хаягдал булшлах гэрээний эсрэг хатуу зогссныхын төлөө эрх баригчид түүнийг ажлаас нь халжээ. Хууль бус энэ үйлдэлийг шүүхээс үнэн зүгээр нь тогтоож Инхбат даргыг ажилд нь эргүүлэн тавих шийдвэр гарсан байна. Гэвч түүнийг ажилгүй болон хэсэг хугацаанд шүүхээр явж байх оронд өнөөх цөмийн хаягдал булшлах гэрээ хэдийн хийгдэж амжсан байна. Их яар сандарч хийсэн сая намайг яаран сандран энэ миний албан тушаалаас чөлөөлдөг бол сонгуулийн мөнгө хийх гэж яарсан юм аа. Ер нь бол энэ асуудлаа бол ер нь бол нэг тийшээ болох ёстой. Гин буруутны нь бол олох ёстой. Тэгэхээр энэ гин буруутны нь олдог тусгай байгууллага байгаа. Энэ улсын аюулгүй байдлыг хариуцсан байгууллага бол энийг олж ядаад ах, мэдэж ядаад ах юм байхгүй шүү дээ. Хэн хизээ хаашаа томилтоор яв, ямар яриа хэлцээр хийв. Жишээ нь одоо зоригт сайд Америкт очиод хийсэн хэлцээр ярианд нь бол Бэх бот сайд байж л байсан. Ариуна гэж тэр элчин сайдын яамны хүүхэн байж л байсан. Эднүсээс асуухт л одоо тодорхой юм байгаа юм шүү дээ. Энэ 2010 оны 3 сард Франц улсад бол энэ олон улсын хэмжээний их том хурал болсон цөмийн. За тэр хуралд бол оролцоод явж байхад бол Америкийн DOE гэдэг байгууллага одоо эрчим хүчний яам шүү дээ. Тэр байгууллагын орлогч нь бол надтай уулзсан. Тэгээд уулзаад бол танаа нэг тийм төрийн байгууллага байдаг юм байна. MNI гэдэг нэртэй. Тэр төрийн байгууллагын шин төлөөлж хүн ирж уулзсан манайхантай гэж бол над ярьсан. Би одоо ийм нэртэй байгууллага ер нь сонсоогүй юм байна. Төрийн байгууллага бол байхгүй гэсэн чинь туслахаа дуудаад яахан юм ярьж ирсэн. За чи мэдэхгүй юм байна. Гэхдээ ийм байгууллагаас бол манад Монголд бол цөмийн хаягдал байршуулах санал ирсэн шүү. Та нар энд бэлэн юм уу гэж бол асуусан. Энэ Монголын цөмийн санаачлага гэдэг төрийн бус нь мэдэгдэхгүй энэ том төсөл хэрэгжүүлж байгаа байгууллага. Тэгэхээр зэрэг энэ нууц байгууллага байгуулагдсан Монголд мэдэгдэхгүй энэ бол өөрөө асар том гэмт хэрэг байгаа. Монголын үндэсний аюулгүй байдлын асуудал бол занал хийлж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсээс бүгдээрнгээс нь одоо тодорхой яг мэдүүлгийг аваад энэ бол эрүүгийн хэрэг үүсгэх ёстой гэж асуудал гэж бодож байгаа. 20 жилийн өмнө Оросын холбооны улс Японоос цөмийн хаягдал оруулж ирэхэд жилд 20 тэрбум ам доллар авдаг байжээ. Тийм болохоор эдгээрийг зуучилсан хүмүүс маш их мөнгөн шан харамж авдаг. Тийм ч учраас энэхүү гэрээг сонгуулийн өмнө яаран хийсэн нь учиртай байсан тухай эрдэмтэн академич хэлж байна. Бид нар бол сонгогдоо цаашгаа бол энэ үйл ажиллагаагаа бас явуулах нь байна. Ийм хүмүүсийг бол ерөөсөө сонгож болмооргүй байна. Тэгвэл би бол энэ үгийг бол эрдэмтэн хүний хувьд хэлж байгаа юм. Академич хүний хувьд хэлж байгаа юм. Энэ байдлыг мэрэгжлийн хүний хувьд хэлж байгаа юм. Энэ байдлыг бол төвчийн арга байхгүй шүү дээ. 2000 оноос хойш ах намаа 3 ч удаа сонголоод баг. Чухам чухам. Сонгоод явуулсан ах намынхан тэгээд ам марилцаад хоёр салчих юм да хөрх. Одоо нэг салхи оруулах болсон байгаа. Харин тийм ээ. Энэ жил ардчлалынхныгаа гарганаа. Олны ам олуула ялан сэх юм. Ортойдоо аа. Олуула хөгжин. Олуула ялна. Олуула ялна шүү. Сонгогчид саналаа хэний ч нөлөөнд автахгүйгээр гаргах ёстой. Гэтэл өнөө маргаашийн талхны мөнгөөр тэдний саналыг худалдаж авах гэсэн олон жил гарсан арга зарим нэр дэвшигчид сурталчилгааны сүүлийн өдрүүдэд идэвхийлэн явуулж эхлээд байна. Тухайлбал 2008 оны сонгуулиар сонгогчдод мөнгө төгрөг тараасан гэх хил аманд өртөж байсан ч хариуцлагаас мултарч чадсан Увс аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хүрэлбаатар Чойжилсүрэн нар энэ удаад аргаа өөрчилж өөрсдөө биечлэн тараах ус харин төрийн албан хаагчдаар мөнгө тараалгасан хууль бус үйлдэл гаргасан нь баримтаар нотлогджээ. Ардчлан намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэт энэхүү үйлдэлийг шалгуулахаар Монгол Улсын ерөнхий прокурорын газарт хүсэлтээ гаргасан байна. Хэрэг хуучирдгүй гэдэг үг бий. Энэ үгийг Увс аймагт Монгол Ардын намаас нэр дэвших Чойжилсүрэнд увсчууд сануулж байна. 2008 оны сонгуулиар сонгогчдод өөрийн биеэр мөнгө тарааж хуулийг гуйл болгосон тэрээр хариуцлага хүлээгүйгээр барахгүй эрхэм гишүүний сэнтий заларсан. Ийхүү сонгуулийг бодлон тулж хууль бусаар сонгогдож байсан Чойжилсүрэн энэ удаагийн сонгуулиар ч гэсэн энэхүү үйлдэлээ давтсан учраас Арц намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэт Монгол Улсын ерөнхий прокурорын газарт Монгол Ардын намаас Увс аймагт нэр дэвшиж байгаа Хүрэлбаатар Чойжилсүрэн нарыг шалгуулах хүсэлт гаргажээ. За дээрх нэр дэвшигчдийг шалгуулах үндэслэлдээ Монгол Ардын намаас Улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт нэр дэвшигч Хүрэлбаатар Чойжилсүрэн нарын туслах Чинбат Батогдох нар нь 2012 оны 6 дугаар сарын 17-ны өдөр Увс аймгийн Өмнө Говь сумын иргэн нэр бүхий оюутнуудад мөнгө тарааж Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн сонгогчдын саналыг татах зорилгоор өөрөө болон бусдаар дамжуулан мөнгө, эм тариа, хүнсний болон бусад эд бараа төлбөргүй тараах гэсэн заалтыг зөрчсөн талаар баримт нотлогоотой бичсэн байна. Монгол Ардын намаас ярьж яана гэсэн. Гараад ирсэн чинь хоёр залуу байл. Тэг ах ингээд бид нар ингээд намын одоо Ахмад гишүүдтэй хэдэн төгрөг өгч байгаа маа хэдэн сонгогч байгаас юу хамаарат та нар 100 мянган төгрөг та битээ хүний амтанд хэлээрэй. Та гэдэг 100 мянган төгрөг 5-2-т авч өглөө. Энэ ямар хоёр хүн бэ гэсэн чинь Улаанбаатарт байдаг Чойжаа хөрлөө хоёрын бие төлөөлөгч нэр гэж тэгж л хэлсэн. Угаасаа энэ дотор миний зураг байгаа юм чинь би тгийг өгч хэлэх юм ааш юм чинь бит. За мөн Монгол Ардын намын нэр дэвшигчид ном, эд бараа, гар утасны програм хангамж гэх мэт зүйлсийг үн төлбөргүй тарааж байгаа зөрчлийг удаа дараа гаргаж байгаа бөгөөд сонгуулийн ерөнхий орой болон бусад тойргийн хороодод гомдол гаргадаг боловч хүлээж авсан тохиолдол байхгүй, цаашид хүлээж авахгүй гэсэн байр суурьтай байгааг нь. Чойж сэрэн Хурлаатар нарын хууль зөрчсөн үйлдэлийг тасан зогсоохын тулд цагдаагаас тусламж авахыг хүссэн боловч цагдаагийн байгууллага үртэн сэргийлэх анхааруулга авах нь бүхэл зөрчлийг баталгаажуулах гэсэн хүмүүсийн камерыг булааж авах зэрэгээр хууль зөрчигчдөд үйлчилж байгаа учраас Арч намынхын инхүү Монгол Улсын ерөнхий прокурорын газарт ханджээ. Яг ийм үйлдэл Нийслэл хотод мөн давтагдлаа. За Нийслийн Баянзүрх дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Аривны нэрийн өмнөөс 19 дугаар хорооны дарга сонгогчдод бэлнээр мөнгө тараасан баримт илэрлээ. Нэг гэж аваад 20 мянган төгрөг байгаа юу? Тэр яа гэж? Тэр яа гэж? Дахиад би одоо Ардын намын батлахтай юм чинь. Дахиад өгч дараа нь өгч. Аа тэгээд одоо хурал дээр өгч. Хүн авчиж. Сонгуульд нь яг 5000 цаас гисэн сая одоо 20 өгсөн 20 байтгаа хоёр ч гэсэн одоо бидний чинь хэрэгэл болоод байгаа болохоор л авсан. Тийм л. Хэдний өдөр өгсөн бэ? За 9-ний өдөр нь 8-ны өдөр өгсөн гэсэн 9-ний өдөр 10 өглөө 9 өглөө тэгжлэгдсэн шүү. Тэр мөнгө өгтөө яг ямар учир шалтгаантай ямар мөнгө гэдгийг танд хэлсэн? Яг нэг чигээрээ л гэж хэлчихсэн. Шим байхгүй. Манай гэр бүлийн манай энэ охин төгссөн. Манай тий 20 мянган төгрөг өгсөн. Манай нэг хоёр хүү бэр хоёр төгссөн хүүц байхгүй хөдөг явцсан байх. Тэр хэдэл харин дуулаад ингэж юм гэл тэгэл би явцсан юм л да тэгэл гэж. Яг манай охин одоо энийг 10 нугалж өгдөг гэдэг энэ өргөдлийг өгсөн. Бидэнд одоо бас мөнгө л бол одоо мөнгө байна. Ийхүү Баянзүрх дүүргийн 19 дугаар хорооны зарим иргэдэд хорооны засаг дарга мөнх эрдэнэ бэлнээр 20 мянган төгрөгийг нэг чигээрээ гэж өгчээ. Иргэд энэ үйлдэлийг санаатаагаар санал худалдан авах башир арга гэж үзэн сонгуулийн ерөнхий ороонд өргөдөл гаргасан байна. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн дагуу иргэн та сонгогчдын саналыг мөнгөөр худалдан авах хууль бус үйлдэлийн гэрч болсон. Танд мөнгө өгсөн бол сонгуулийн ерөнхий ороонд мэдэгдвэл мөнгөн дүнг 10 нугалж авах боломжтой. Сонгогч та бүхэндээ одоо нэг мандаттай тойрогт саналын хуудсыг хэрхэн бөглөх зааврыг танилцуулъя. Энэ бол жишээлбэл Говь Алтай аймгийн тойрог байгаа. Улсын хурлын сонгуулийн 5 дугаар тойрог. За хамгийн түрүүнд та нэр дэвшигчээ одоо олохын тулд энэ ардчилсан нам гэж бичсэн энэ голын игнээг хамгийн түрүүнд олох ёстой. За энэ голын игнэний одоо ардчилсан нам гэсэн нэрийн доор Балданжавын Ариун сан гэдэг нэг л хүний нэр байгаа. За энэ нэг мандаттай тойрог учраас нэг л хүний нэр байгаа. Тэгэхээр энийгээ бол ингээд дүүртлэн дугуйлна. Намуудын жагсаалт бол мөн адилхан ийм 3 игнэ баг нь байгаа. Энэ 3 игнэ багны голын игнэний хамгийн дээдлэлт нь ардчилсан нам гэсэн байгаа. Энэний өмнөх энэ дугуйг ингээд дүүртлэн дугуйлна. Сонгуул ойрч байна даа хөө. Аль нам саналаа өгөх гэж байна? Сонгосон нам, бодсон хүн би дээ. Өгөн дөө. Сарын дараа наадам аяанд ирлээ дээ. Жухмаа жухам. Олуулаа ялсан онцгой сайхан наадам болно доо. Олуулаа ялна. Олуулаа наадна. Хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам. Төр хамгийн муу менежер гэдгийг онол практикийн аль аль нь дэлхийн нийтийн туршлага харуулсан. Хэдэн мянган жил гагцхүү өмчтэй хөрөнгөтэй байснараа л хүчирхэгжиж авсан монголчуудыг коммунизмын үед өмчийг нь хурааж гарыг нь мухарласнаар ард түмнээ гагцхүү нам засгийн мэрэгэн шийдвэрийг л харж суудаг зомби болгож байсан түүх саяхных. Гэтэл тэр нийгмийг нураагаад 20 гаруй жил өнгөрчгөөд байхад Монгол Ардын намын нэгэн эрх мэдэлтэн олон жил нутгийн ард түмний мэдлэлд байж үр өгөөжөө өгөн ажиллаж байгаа хувийн өмчийг нь хурааж төр давхаар бодтойгоор хөөцөлдөж яваа гэнэ. Долгор зөвлөх нутгийн иргэдийнхээ өмчид 5 толгоон хувьцаат компанийг улсын мэдэлд авах тухай асуудал дэвшүүлэн бичиг сачиг үйлдэлсэнд баримтаар нотлогдож байна. Нутгийн гишгээ авч чадахгүй хүрээд байгаа өмнө говьчуудын эсрэг хийсэн энэ уваагүй үйлдэл нь Долгорыг болон Монгол Ардын намыг эсэргүүцэхэд хүргээд байгаа. Гэтэл одоо Долгор зөвлөх орон нутгийн өмч 5 толгой компаниг төр авахгүй зүтгээгүй зүгээр л хяналт тавих гэж байсан мэтээр тайлбарлаж байгаа. Энэ тухай Монгол Ардын намын сонгуулийн захиалгад Ардын мэдээний төлөлт өгсөн ерөнхий сайдын буюу засгийн газрын хэвлэл мэдээллийн албан дарга Оюун Чимгийн ярилцлагыг хүргэе. Зөвхөн Монгол Улсын засгийн газрын тэргүүний зөвлөхийн ярьсан ярианаас үзэхэд цаашдаа орон нутгийн иргэд энэ жижиг таван толгой дээр өөрсдөө хяналт тавиад өөрсдөө баялгаа хүртэх энэ боломжийг хангах тал дээр хяналт тавьж ажиллана гэсэн асуудал яригдсанаас биш энэ жижиг таван толгойг засаг өөрийнхөө эрх мэдэл төр авч ийн гэсэн асуудал огт тэр үе яригдаагүй л дээ. Гэтэл орон нутгийн таван толгой компаниг төр давхсан атгаг санаа нь доорх баримтаар нотлогдож байна. Тус компани нийт хувьцааны 51% ноогдох эд хөрөнгийг төрийн өмчөд буцаан авах талаар улсын хурлын тогтоолын төсөл холбогдох материалыг боловсруулан ирүүлсэн байна. Төрийн өмчлөлд эд хөрөнгийг шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн үз баримтлалыг боловсруулан батлуулж холбогдох бүрдлийг хангаж засгийн газрын хуралдаан зохих журмын дагуу хилцүүлж арга хэмжээ авна. Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга Долгор гэжээ. Ийхүү алхан бүртээ худал ярьж ард түмнээ мэхэлж байдаг ардын намд говьчууд итгэл үзүүлэхгүй. Нэгдэлчин хөдөлгөөн гэж малыг малчнаасаа нийгэмчилж улсын хөгжлийг зогсоож исэн ардын нам одоо ч бас л энэ зангаа тавилгүй орон нутгийн өмчийг төрдөө авах гэж улаан цайн зүтгэх нь үнэхээр хуучинсаг үзэлтэйгээ дахин нотолж байна гэж өмнө говьчууд үзэж байна. Сонгуулийн тухай шинэчилсэн хуульд урлаг соёлынхныг ашиглан тоглолт зохион байгуулах сурталчилгаандаа тэдний уран бүтээлийг ашиглахыг хориглосон билээ. Гэвч тоглолт зохион байгуулаагүй ч гэсэн дуучид жүжигчид олноороо цугларан өнөөдөр хан уул дүүргийн гудамжуудад хууль бусаар ажиллаж байна. Камертон хамтлагийн дуучин Иба Медэ, за X-Дүүц хамтлагийн жүжигчин Онон Төтө, Наран Солонго наран, за ухуулагчийн албан ёсны үнэмлэхгүй хэрнээ за хаан уул дүүргийн ард иргэдийн дунд ухуулгын ажил хийж явна. Би ор улс төрч биш ээ. Бид бол улс төрч биш. Өөрсдөө иргэнийхээ өрмөглөөр би хүмүүсээ дэмжиж явж байна. Тэрнээс ямар ч ухуулга болсон. Ухуулгын юм гэж яриаг. Та нар юу ярьсан асуу. Бид нар ерөөсөө ухуулсан юм байхгүй. Зүгээр иргэний говь дэмжиж явж байна. Бид нар энэ тоглолт хийгээгүй. Дууж хуудаагүй. Элдв онгой тараагүй. Зүгээр өөрийгөө дэмжиж явж байна. 2008 оны улсын хурлын сонгуулиар тэр үеийн Монгол Ардын хувьсгалт нам одоогийн Монгол Ардын нам иргэн бүрт эх орны хишиг 1 сая 500 мянган төгрөгийг биднээр өгнө гэж амласан. Харин 2008 оноос даруй 4 жил өнгөрч 2012 оны улсын хурлын сонгуул болоход хэдхэн хоног үлдээд байна. Амлалт арга заасан хэд гурван төгрөгийг иргэд сонгогчид амлалтаа бүрэн биелүүллээ гэж үзэж байгаа болов уу? За сургалтын төлбөртөө нэг 500 мянган төгрөг авсан. Тэгээд яг 21-ээр орж байгаа шүү дээ. Нэг сая орчим төгрөг болсон юм болов да, сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан амлалтаа биелүүлээгүй. Би ч оюутан болохоор тэгээд сая төгрөг авсан шүү дээ. Тэр яг бүрэн бол биелээг байна. Тэрийг одоохондоо сайн мэдэхгүй л байж байна. Одоо. Та одоогийн мэдлэг хэдэн төгрөг авч байгаа вэ? Одоохондоо нөгөө нэг хүний хөгжлийнхөө 21 мянгаыг л авч байгаа. Тэрнээс өөр одоохондоо мэдгч юм алга. Сая 500 өгнө гэж 500 өгсөн шүү дээ. Тэгэхээр чи сая төгрөг татна үстэй. Тэгэхээр одоо бүрэн биелээгүй л гэж бодож шүү дээ. Тэр чинь ерөөсөө биелээгүй л баг шүү дээ. Одоо би гар дээрээ тийм аваагүй юм чинь одоо яаж биелсэн гэж хэлэх үү тийм ээ? Тодорхой үр дүн л харна шүү дээ. Тэ биелээгүй гэж үзэж байна. Өгнө гэсэн одоо энэ сая 500 өгнө гэсэн амлалтаа бас биелүүлээгүй л байгаа шүү дээ. Одоо хүртэл ингээл хүмүүс ингээл ойчлоо, зарим нь банкнаас нь хоосорчлоо гэж янз бүрийн юм яриад ингээл яаж шүү дээ. Би бол тэгж л ойлгож байна. Одоо амлалтандаа өрөөгүй байгаа, тэгээд одоо цаашдаа яах юм байгаа мэдэхгүй. Иймэрхүү байдалтай. Тэр чинь өгчөөд өгөөд оюутангууд л авсан гэж маань хэлсэн бол аваагүй шүү дээ. Амлалт биелсэн гэж үзэж байна уу? Үгүй л гэж үздэг шүү дээ. Биелээгүй шүү дээ. Та хэдэн төгрөг авчаад байна вэ? Одоо мэдэхгүй байна. Би бас алдаг онол авдаг. Ер нь бол биелээгүй шүү. Ер нь юм биелсэн гэж ер нь бодохгүй байна. Ер нь яг хөө энэ улс орны эдийн засгийн байдал санхүү нь одоо нэлээд хүнд байгаа болтой юм байна. Тэгээ одоо 330 мянган төгрөг өгсөн. Өмнө нь 500 мянган цувуулаад өгсөн. Одоо энэ үлдсэн мөнгөний энэ сард багтаагаад өгөх юм гэсэн шүү дээ. Сонгуулийн өмнө ер нь өгчихвол тэгээд амлалт нь биелэх болов гэсэн юм бодолтой. 2008 онд Монгол Ардын нам эрхэм мөрдөхөй сая 500 мянган төгрөг өгнө гэж амласан шүү дээ. Энэ амлалт та одоогийн мэдлээр биелсэн гэж үзэж байна. Хангалтгүй. Биелсэн гэж үзэх хүнс л алга шүү дээ. Та одоогийн мэдлээр хэдэн төгрөг бэлнээр гар дээр авчаа вэ? За сайн тооч үзээгүй юм байна. Үр дүн харагдахгүй шүү дээ. Эцэг үр дүн харчих хэрэгтэй шүү дээ. Энэ амт тэр амиг юм хичээл ингэ. Мэдгүй энэ ч одоо тэгээд биелсэн юм шиг ямар ч байсан нөгөө арчилсан намынх нь эрдний тэр нь л сая төгрөгийн тэр нөгөө хувьцаанд болсон юм шиг байл. Сонгуулийн сурталчилгаа дуусахад 3 хоног үлдэж байна. Сонгуулийн сурталчилгааны туршдах ардсан намын мэдээллийн албан ёсны их усэр олуулаа мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн дугаараа өндөрлөж байна. Энэ төрийн жолоог 5 толгоогоо 6 хуваагаад гадныханд өгөх гэж байсан улсуудад өгч болох уу? Энэ төрийн жолоог Монголдо цөмийн хаягдлыг булшлах гэрээг нууцаар хийсэн улсуудад өгч болох уу? Иргэн та энэ сарын 28-ны өдөр эдгээр асуултуудад болохгүй хэмээн нэгэн дуугаар хариулж гадны их мөнгөний дийлдэж давшгүй их хүчийг сөрөн зогсох чадaltaй болохын тулд олуулаа ардчилсан намд итгэн саналаа өгнө гэдэгт найдаж байна. Олуулаа ялна шүү. Халуун элгэн нутаг тан эзэн нь болж төрсөн бид төрөн хэнээр төшүүлхэн сонгон шийдэх мөч ирлээ. Таны сонголт, таны итгэл, таны зөн согон халуун элгэн нутгийнхаа ирээдүйн хөгжлийн хурдыг шийднэ. Андах наран хэнийг ч ялгалгүй ичгэрлэн хайрладаг шиг эрх чөлөө ардчлал шударга ёсны наран халуун элгэн нутагт минь эгнэгт мандах болтугай. Эх хорон минь мандан мадрах болтугай. Олуулаан ялан шүү.